Сэтгэлээ дүүргээд баясгадаг үрстэй юм аа би. 2026 оны 4-р сарын 13-наас 4-р сарын 30-ны хооронд Монгол орныхоо зүүн аймагуд, говийн аймагуудаар аялан тоглолтоо хийнэ. Заяа дүүрэн Монгол хэмээх тоглолт маань 13-нд Багануур дүүргийн соёлын ордонд, 14-нд Хэнтий аймгийн Жаргалт хаан суманд, 15-нд Хэнтий аймгийн Өмнөдэлгэр суманд, 16-нд Хэнтий аймгийн Хан Хэнтий шуулгад, 17-нд Дорнод аймгийн Хөгжимт драмын театрт, 18-нд Сүхбаатар аймгийн Жаахан шарга театрт, 19-нд Сүхбаатар аймгийн Мөнх хаан суманд, 20-нд Хэнтий аймгийн Бор өндөр суманд, 21-нд Говьсүмбэр аймгийн Боржихон чуулгад, 22-нд Замын үүд сумын соёлын ордонд, 23-нд Дорногов аймгийн Саранхөхөө театрт, 24-нд Дорногов аймгийн Мандах суманд, 25-нд Өмнөговь аймгийн Ханбогд суманд, 26-нд Өмнөговь аймгийн Хөгжимт драмын театрт, 27-нд Цогцэций суманд, 28-нд Дундговь аймгийн Төв алхын дуулал жүжгийн театрт, 29-нд Дундговь аймгийн Эрдэнэдалай суманд, 30-нд Төв аймгийн Монгол Тургалтан театрт тус тус 19 цагаас тоглоно. Харилцах утас 97 тэг 33 тэг тэг. Тэгэхээр Монгол ёс заншилаа сайхан яриад, дуугаа дуулаад эрхэм хүндэт үзэгчид та бүхэнтэйгээ халуун дулаан энерги эрчээсээ солилцож сайхан аялан тоглолтоо хийнэ. Зүүн аймгийнхан болон Говийн аймгийн үзэгчид та бүхнээ морилон ирэхийг урьж байна. Монгол минь.